Сонур мিলাг цаг толилуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлт сонсороо. Баяуны өмчлөг дэдж байгаа танд баярлалаа. Загд сонмин удвал ховр хүн нэгдгэр хэсэг аргуулж босхуулаад ч юу ихв дэ сүйд нь эцгэх хамаатан садны юуч гэхвэлээ гэж тэгшээ тэргэлцэхэд дэнтэв. Гүчи муу юм да. Гүчи тэгэд бодлоо. Эцгийнхэн ч яхав. Тэр хідэн залуучууд чамд амарзый өзөөлөхгүй те. Сурагдуулах та зэрэгэл давхаад буучих нь. Ямыг бас яаж мэтгэх вэ? Хэнийг нь ятгахч хол? Нэг нотхийн улсыг хэлхүү гэв. Тэгшээ өөрө гэрлэхгүй юм шиг. За за чи өөрөө мэд. Гэж хэлэхтэн эхнэртий болохоос төвөгшс юм уу? Дэндг их оролцоод уцаарлсан аль нь үл мэдэгдэнэ. Тэгш хід дэндэм гэдэг сайн найз байдагт нь ундр мэхэд олзуурч хэрэг дэндэв шиг нөхөртэй бол яасан сайхан жаргалтай сэтгэл твшин байхгүй л гэж тэгш хід цаана нэг л чамлсан ч юм шиг бодно. За бид хоёр шүн дундын алдад эрин шүү. Би овооны цаан хүлэн дэндэв даримата ярилцж гоод чамайг гарч ирэхээр мордуулна. Яг гаднаас мордож болохгүй. Дэнд босгоод өччихвэл бол барааны чиндэрэгд байжгаад морин дээр чамаг аваачинэ. За, би явъя. Миний хөө ху биткий хуураарэ. Заавал шү. Ийм байна. Гэж хэлэт тэгшэг эргэн бүдэг бадаг харагцсаар алга болоход ундрам хөхөн араас нь гарж нэг санаалдаад гертэн орв. Намрын сэрв онж шөндөн хүйтрэх болов. Тал дунсан жавар гэр нэвт хайрын. Цоцооны хүндийн айлууд хойд хөрд намар жанд боож аргал төш шин базааж байлаа. Цаг өвгних айл айлс урдж ажлаан дуусгад гэмэ. Цогт гэдэг эценхэ атгар хох өвгних согоо шиг ганцхан то юм шүү дээ. Согоо шиг гэхтэн сайхан хөрхэнч гэж байгаа юм биш гор зойсон өндөр борхолдо. Тэгээлж сого гэж байгаа юм. Тэр нь ундрам. Айлын ганц хөөхтгий эрх гэдэг цогт угон ганц хөхэн эрх бэрх хоёрын алиг илүү сурсныг аав ээжэс нь холдоод ирэхэр мэдхээс биш одоо юу гэхв? ундрмиг амтай ааштай л гинтэ гэхтэн задгаа ерэнтэн гүрэс илүүгүй байтал гүр хоёулаа нэг гэрэг орвол гэрэн задчих байхаа гэж хөөхнөд ярилцсан. за тэгэд бушуухныг хар юмны гар тарж авбал харч ул сэтэн айдаг нүднийн гал буурах болох учгэ ганц нэгэн бодон. Талын айлууд болохоор хиний хаягаар хэн өнгөрч намар жааны замаар хэн өвөн совн гэж яг юн эсэн дохмдээ сайн сахи юмд гар хүрхгүйч гэсэн нут хожирлыг их бодол өөрийн ирэхгүй ирдэг болохоор нутгийн ард суул цогтгоон хар аандаа нэг буугаад мардхад ундрамд буруу гүйж яхав авга чуулын зарим нь болохоор ямар адта авин хүү цогтын охныг ихнэр болгодгийн болдог гэлсэн Залаатын амны баруун хажууд гоرخны динж дээр нэгэн хот горон гэр намаржж байлаа. Баруун талын герт ундрам ээж авайр тагаан байдаг. Ундрмын эсэг цогт өвлөө уур дуу болон ганц хурдан морин барьжунаад задгай хэмэх херентэн дочхоор гэрэнхэн гаднаас морин дун ташүрөгч давхиж оджээ. Ингэж давхиж одсны учир гэвэл ерэнтех шин гэр барьж байна. Хүүгэн гэрлүүлэх гинэ. Тана ундрмиг аваачхан гэсэн хов өг сонсоод бэ ган цахнаа за задга ерэнтэн зарц болох хэрэг үу чадахгүй шүү ер нь миний охнор яах гээд байгаа улсв гэж замын аялаар бууж морцоор согтож минчиж улайсхийгээд ерэнтэн гадаа буухад бидний шинэ гэрийн хан дуулж байлаа кэ ердө эцэг хэд нь хэлдэггүй дураараа нийлдэг шин цагийн улс байх чинь тэгж наргахгүй шүү Нам цосог энэ залуучууд эцэгхтэн хэлэлгүй гэрлэж салж нийлжвэ тед огт хамаагүй гэж хэлээгүй юм. Задгаа йерэнтэ хайсан алстуужис хийхээ яаж гихшиг тэгнээ бас. Миний охины толгой дээр хог норхорой. Мал тоожи хмөнгтэ болсон чигшиг хэмтэв. Би яг тань тулаад охиноо айлтэх болоо югадл сайн цаг най. гэж цогтөвгөн бодж ирлээ. Ерентэн хөө гөрж явах бай темж ажилгүй амтан биш бас нэг завдгаа амтан охины минь мэд зодод хөөнь гээж хайлт угл суунаан ерэнтэн рүү мордон давхсын тэти дород агсан тавны гэж ботсон тэгсэнгүй гэ. дуугаа сууд сууж шүндэн шахаж байхад гертэн иржээ за унтрам бань мэн, миний охин тэр ерэнтэн хөөгээр яах вэ дэ Эд өлгтө бол над нэг дуулгаж болох байсан. Ундрмийн санаанд толтар сим байха та чөтгөрв гж. Хүүхдийн толгой эргүүлээв. Уусан эзнэн шингэж ятхгүй, найр наадам зодоонгүй өнгөрөхгүй. Гэ мөнч халтайм дандаа чөтгөрвмар. Гэж цогт морин дэрийн ганцаар ярсаар гэрийн годо ирж морины хон эмээ хазаарийг авч холхон аргамжаад гертэн орж ирвэ. Ундрмийн их охин дон миний ахин басаа. Аавдан хоол халаач өг гэвэ. Ундрам ихийн унтууд -унт гисэрвэж иртгэвдүүснээс болж. "Ийчи, миний аар хүрээд байна. Аав хоол идэх юм уу?" гэж нойрмгэлс янзтай дуурлаа. "Хөө минь унтад аа унд. Аав нь хоол идэмгүй байна." гэд цогт таажиж хэллээ. "Ундрам хацаргүй яна." гэж эмээжвэсийм. Эцэг нь сгүү хазаран ханы толгод байгаа эвэр төлөгсөнгөө эмээлийн бүрэх туглаад орны нөхөл дөрхил овлт. Гэрэл бүх эсний дараа ундрам өндийн тэмтэрч чимээ гарах хөжиг мөнгөн хазарын горон гогцоноос атгаж аваад аяархан татсаар орн дэрэн гаргаж авлаа. Хэсэг чимээгүй хэвтвэ. Зүрх нь хүчтэй цоклон бин хүй төрөснөн дөрхнөн халууцх шиг болов. Эцэг нь хорхирч байна. Ээч нь унтж байгаа хэрэг н охин нь чагасан юм шиг намууг юм шүн дунд хэв их н яаж гарах в аав эч хоёр бүхнээ тагу шүдэ гэж бодсноон аба бие гармар байнь гэхэд эцэг нь аа юу гэнэ ээ мэний хөтгөө төрөөг гарахгүй дэ за за би босч үзье гэв За ямаа би ганцаараа гары харин та дуурчгараа гээд аль хэдийн зуухны дэргэд орхисон шүдэнсийн авч амжаад бүс 12 барьсаар бушуухан гарлаа. Баран дээр баггүйхэр очиж өдөр шургуулсан хурган дотор та дэлийн өрөөсөн ханцуйг нь өмсшвэт л эцэгэнэ. Минийхөө гэхэд толдов. Цааваа би болоог байна. Битгий хашгараад бай. Гэхдэ энд дэндв дэрэгд нэрж дээлийн өмсгөлцөж газар доороос гарч ирсэн мэт харанхуйд бүртэлцэн зогсож бошуул бошуул гэж шаардав. Айссан сайтэ гэж бодж явсан дэндв энэ бушуул бушуул гэхтэн ширэхэн чигэлг шиг. Болидо би ямар гэр орондоо хорогод хараггүй болоод ингэж байгаа биш. Саваагүй юм сонирхож хачирхаж явж байна. Чухам шийдэ хэлбэл ээж а хоёр яах вэ? Чаал ойлж ууралж байгаад л яВДэг ёс орн хинтэж гисэн сууга зөвшөөрх юм чинь гэж бодох тоогон зэрэг ондром вирус явах байла та нар яв гэд огцон мэргэж гэрөөдөн алхав дэндэв доорн твэрч аваад ундрман цатч хизүтэн зүгээр тээ зүгээр хүчиж яасан амтхаа буцхамтга юм бэ гэж ихэнтэн шивнэв ундрман амтхаа гинү би хийний сайхын ягшил байдаг нээрэ ч эргэж буцаад байх мань юу лээ дэ гэж бодонгуут за за яв гэтэл гэрээс ундрмаа гих сонсогд ав. За орлоо. Гэд хойцуг диндэвтэй хөтлөлтсөн хурдан алхснаа. Гүйлээ. Минийхөө. Хундрмаа. Боёо чи явахууха. Хүний ихэцэг инх тух байх цагтаа уурлах хундууцах, өглөх яншх ихтэй төвхтэй ул шиг мөртлөн. Насан эцс болох үед эргэж нэг ч удаа олдохгүй таан чиг үлэн загнаг зэмлэх хүнтэй болосой гэж тэд үгүйлэгдэн асуух цөвлөх юм бишгүй л гарна эхин сана өрд өрийн сана ууланд гэж энэ би аль холын туха бодож ба хүний хойноос аав аж хоёр нь харанхуйгарт хашигтсаар л байнам гэрийн эзэгтэй болох гэж өхнөн хоёр хөксөн ялах юм гэж хайрлан дууцаар л байлаа Мэний хаа Морн төр мрдтал агсан болто морь амбулан ухсхив. Хоёр талаар нь төнес тотогтой дагшин хоёр мартыхан хашиж давхлаа. Морны твра бижгэн бижгэн сэр чимээ алдарва. Өгөн хөгшин хоёр сандарч шив болваа. Хөөм чимээг болчглоо аль чи босооч. Гэж ундрмын их үглэн өөрөө мосож го шүдэн заяач хавэ хой. Гэж 100 хавэр танджинэ гавь аттай инүүхэн дэл тавьсан юмсанта за чи олж вэ би гаря гэд гадаа нүцгэн гарч ундрмаа миний хоо гих хичнэн дудвч чимээ алга гонгорын уудамд очиод хай гонгор гэхэд даримаа гонгор байхгүй орой багийн дарагтаа уусна гэж явсан е монш ундрам тарай байхгүй байж байхгүй цагтаа Бантхуугийн гэрүүдэнд очиж бантхуу ерсэн үү? Гэт хашгирахад бантхуугийн ихэн. Гүй гүй. Гүй че че юу болоо? Харахгүй шин хашгичаад яваа зөөниквэ. Гэвэм. Э э монш э монш хүүхэд алга. Ундрам алга. Гэвэн. Саям орон туура тачкнаад явсан. Нэгм дагаад явлаа. Маргаш нөгөөдөрос гойлгонд ирэх байлгүй те. Яалаа гэж гүй яалаа гэж гэсэр гэртеэн ирэхэд хөгшин нэн хүүгийн маа наэгэм хаваад явлаа та гис баярлаж байгаа зовжгоо хоёр нь үл мэддэгдэнэ чи бэтгий гинш тэр чинээ өөрөө нэгм дагаж хавабайгүй чийл мэдхгүй байгаа байх мэд цаар баж хэлэхгүй таник хар чаг онц ач өтгөр ам гэж гэхэд хөгшин нэн чүтгөр авга чамаар насаран хараалгаад аваагүй л байна Чама гөр их ч л авг. Хавайрын амтны хүүхдгийг цөмийн элдмээр хилээд нэгэн задгаа, нэгэн согтуу гисээр аль чгүй болох нь энд дэ? Гэвэ. Та да чийби тайлын хэрэлдэх яах вэ? Куй миний хацар яваа. Чи хайч хүнб ерэнтэн дочно. Бага задгаа аваад явсан байх. Хайвлахгүймо чөтөр альтер шүтэн зэргаад аж. Ерэнтэн доцгое. Миний хүүхний Орой даваж авчихлаа. Миний хазар яаж хава? Хазар ха, яв. Ха, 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 ха. Гэж цогт туцаарлан хоцолж байтал банд хүгэн их орж ирээд сандраж явах юм. Хүн албаравч авчихсан бол тэр чин орилч харлаггүй яах вэ? Миний хүүг ширв татаад байх юм гэтэл ам ин тагэлч хаагүй байгаа та хүүг минь миний хүү ижидэн хэлмэр юм да. Гэж ундрмын их ойл цагт нэг мө хазаар олж морин барж мэллед ерн тэнхрв давхлаа ерн тэн, тэн гад нь морин хүлэгэн бууж дутуу хагас тушаад шингэрийн хөөд цүтэйч анзарсангүй уугт татлан орж шүдэн засаахад тэнд тэн Цаа, ол ол ол. Ертлэб, хэн ч байсангүй баруун герт орход ерн тэн авга өндиж за цагт хооч саяхан явсан юу болов яасан эртлээ хаа хурч явнав гэхэд энэ зур явна гээд дугаас уснаа Он трома хурцн алга болцоход гид тамхин асала. Хойдорн дээр унтсан болж сэрэн хөвцсөн гүрэ югнэ гид өндөйлөө. Шөн гараа гараад орж ирэх юм бах гэсэн морин туура пежигнэж явчихсан тэгэйд л алга. Гүе чи тэгэд манара вэ гэдг нь юу? Биднийг бадарч гэж бодоё юу? гэж асуув гэснэн хөгшин боллоо цогтоо ерэнтэй хаач ав гэхэд гүр аав эстон царохоор ирж явсан өнөө өрөөд ирнэ гэд яран хоцслов за гүр хүмэний чам таамаг илжгоо юм алах у тань тэлхэтгэхгүй өрөө гахад бань танайха юун шин гэр барим гэсэнд хөгшин гүрийгэ л гэрлүүлэг санаатай за хинийхэс бэр буулгах нав Э энэрийн дундөр гүр гараад авчихлаа. Цогт минь танай ундар мэйгэлгүйх санаата байлаа. Хөөхтүүд ярэ таарсан юм шиг энэ гүрэл хэлсэн шүү дээ. Гэхдээ юу болж байна та эн чинь? Цогт хариу хэлсэнгүй. Гүрэ, коомын чи хаач хэнав? Кейч ашхрыснаа Цогтд хандаж эн тэнд зодо цахаан дарчихвэ дээ гэсэнд Цогт харь их уухгүй болгоо байгабай байлгүй. Архин толгоогоо мэдүүлвэлч цаатхан самнаасан бустыг дөнгдөг юм хаань. За, би ч мордё. Гото тэгээ яа нвэ? Тотогад яахвтэ суурж узддгийн балиудэ. Гэд гарах гэтэл хөгшин бэд чин урд нь нэг гэр барихтан төмнгийг цоглуулсан. Отоо ямар нүрээрээн урхов гэж бодоод чимээгүй л төхөрödвэ шим. Гү миний хүч заяаггүй амта ямаа та. Гэхд согт босвол хариу хиллгүй гарлаа гурм мөрөн берчунаад да. бантхүгэ ахынд очно тэр хаа зайлах ахын дараахавч ундрам юунд намайг хуурсан бөл чи архиуха татаарай ааш цангаан бод амтын хүнтэй битгий хам мөрөй гэж редл ном тавиад байсан харин алга болчихсон баг энэ тос мон задуугад салам балбалтал тарвилээ албаар авчивлаа гэхэд өөрөө гармааг юм да хажим гэж тэр төмөн бодож гэлдэрж явснаа ташууран чанхан атгаж морьо нэг сэн оролгоод хэсэг цагуулнаа морьны хаа мэг татав бант ху яхав дэ худлаа ярж итвэхтэхэн болж хүний нүдэн дээр сөрхи их хэд хөдлөөд амтнаас тад болохоор хүл гар нь хөшчөгдөх хүн ондром надаар тоглом хийд дэ гиз гайхан гомдож бас тэр ямар нэг хүнтэй хөвжилдэн хүнтэ явж тоглом хийж байгаа болов гэхээс уурн бадран бухимднаа Тэгс нэн гоёз хүн ихэнд орох гэж баймаг юм да. Ямий гээж мэдхэв? Миний муу санаад эндэж байна. Гэж гүр өөрийнхөө зэмлэн мориндон дахин ташуур өгтөл морин. Дэмээ яманд нуруу барах юм да. Кэсин шиг бөгбөг шкшот тархнон сажлав. Хөхнүүд их битхий оргуулж вэ. Хэлцэж ярилцаад аятай тогто гэрэлцгээж байгч ухуулга яраа хийгээд байхад яасан бөхсүрхтө улсв гэж гүр бодож явлаа. Бандхуугийн ахын дундрам, бандхуу хоёр алинчг байсангүй. Гүр гаагч тасарч ханцин зүгтэн гэлдэрлээ. Цогтөвгийн сумын төвд очиод баг айлврын үйд балбаж ороод охин нь олсонгүй гайхширан бас морны ам татв. Палм ирэвгүй. Пазамэрэгэгэ. Палм Пазамэрэгэгэ. л ирвэл ундрмын улмарыг олон тогж цогт бодно. Палом цогт эндүү цогтын хос нилээд зайтай нутгалдаг цогтыг бодвол палом эрс зормиг замтай хэл хүгэн хиндэж айнолод элчгдэг хитэн зэд үндран зоргоор захирдаг нутгийн ширүүн анштай гэгцсэн хүн цогт палмыг амьгиваад ирсэн чвэж магадгүй гис теднийрөө морьны жолоо эргүүлвэ сэргэлт аймгийн хөрш хоёр сумынхан ал толсолсож мал толж явах үеэр тгшэ цогтэнхний хотон дэрж танилцсан юм байж тгшэ гэдэг хүн энэ жил дөнгөж 40 хүрсэв эд дунд дэр боловч 20 нас шүүрч го ундрамд тэнцүрт юу гүйгэвэл өмдэн хорондоо дүндүү зайтай юм тэнцүргүй ача тэмэр молын зовлон тэнцүргүй амарг хоёр биеийн зовлон гэдэг ардын дуу байдаг хайр сэтгэл гэдэг чинь заримдаан сохор байдаг гэх юм Хоёр бээндэн сайн бол хол ойрын цай 20:30 ялгаа ямаач гэлцэнэ. Нуруу туруу сайхан та цээж өргөн нүд дүүрэн эгэр хиний шарвас төлөв томоо бүхи бас ч ог тарчаг амтэн бишгэж ундрам бодно. Цогтын айл гонгор тэгшэд чи их нэргүй хэзүүдэж байгаа хүн энэ ундрмыг оролдоод үз лдэ. Чамшигэр арайч чиргчгүй uitzдэ. Гэхдэ тэгшэ бодол хэлснэн Ондом юм гэж намайг тоохов дээ. Би чинь олон дагуултаа хүн гэвэ. Эрэх хүн ямарч вэсэн ол ихтэй юм хүнээс доргүй гэж үздэг болохоор тэгшээр энэ тэр хүүхнийг чинь оролдоод үзгий гэж дотороо боджээ. Бас чи энэ гонгор тэр хүүхнийг заадаг нэг л учир байна. Адаг юм бол арач надзахгүй байх. Нутгийн уус нэрем бодмор юм гэж бодвоо. Тэгши уулын өнгөрт морноос ууж тамих татан гуран гүрийн зүг харж угаад цагт бүгнийг мрдмогц тэр хотод буудаг болов. Цагт энэ дордогчгүй хэд хоног хонгрын хоор явж угаад үхтүүхэн хагас уус ярсхийж энэ эмнэг хөөхний хөлд нь ясхийж суух аргаг сим симхэн ажсаар нэг өдр адунд явахын харж нэлээд алсаас төлсөр зүрхэлэн очиод мэд мэдлснэн. За хөвэй чамта яратаа. На 75 илүү дутаа хөхргөө шолон хийлээ. Чи Қи... наттасахгүй юу? Би хүний муунч биш, манай хайлын хадагч биш. Заяа байбал болно биз. Болохгүй бол буцаад л ирнэ биз. Ээмэлвэн. Нэг шийд хийх. Бэ танай хотыг чон шиг эргэсээр зэвэрж гүйцгэн. Гэ думдромөөс сэглен харзахснаа морьно сонбуулаа. Тэгээд дахин октод дуурсангүй. Хорь гоч дахин тамхиа нарж баахан шүлэнцний мод ойр хавтан хайсаар сууна. Энэ үн өндөрхөх хар хүн хүний нуд булаг царайгаа мөртлөн арилж анаманд овоо. Хүн амтантай үгүйм зөрөөт овоо ирэмээ. Хоёр хөхтэй гисэн гүр гэр барайд байдаг юу нэ манаа нутгийн хідэн банд нарын төргэд ирэх юм. Насан тогтдож таноодсон намааг бодвол амжиргааны сай мог ялах салах болсон хөө юм аа да. Эний хиттэй нам цан гэж байха хорнд энтхэн хитэн залуустай барилдсанч талмар шаротхор ер биш юм чин ээж ав хоёр энээрч хүргэний хийхгүй тэргээрч хийхгүй тэрэн дээр энэний дор гэдэл заримдаа хоорондоо муудалцах юм тэг тусмаа би яваад өгье заримдаа эдгэр намаг шүл болно өөр юм ид гэд холиггүй юмнас өмөрөхгүй нүдгүй төлийн юм шиг байх юм би яваад өгье гэж бодож байлаа ундрамаан Таны хэлдгийг тийм амар шийдэж болдгүймүү. Ээж аваас асуудаг байгаа даа гисэн тэгшээ. Санаа нийсэн цагт ээж аваа харих хэсгэ. Муу хүнтэй нийлж байвал эзэх нь хориггүй яах вэ? Намайг тана айлын гонгор мэднэ ээ. Ийм л байна гэвэ. Ээж аваа хоёр маань явж дургуйцэн гинжгэлд доош харсан нь би ч яхам Нэг их дургүй үгүй байнак гисэн үгүй байлаа. Адууган шагашиг хураж ирээд уурга сунгадаг дагшин хүүхэн өөрөө ийм амхан уургалуулах юм гэж химэдлээ. Өнгөрсөн намхархан нутгийн залуусаар тохоо хийж хооронд нь мөргөлдүүлээд бас зармиг мушгсан сураар ороолгож буцааж байсан хүн одоо ингэж намхарсан ёоны хав? Харвот мэдлээд 20 жил болж байгаа гийхүү. Оро ханглаар байдгүй орчлэнгийн жаму ундрам хүүхэн нэгэн шаланд орж одоо хариулах хэрэгтэй болж дээ дотор нь өрдөр хариулдагч зөвдөө олон удаа үг бодол хоёр зөрвөл түүний тоолм бустыг хохироолж магаддагвэ тэгэхлэр сайн бодож дэнслэхэн зөв эргэцүүлж сайн бодорой гэж үг бэ ингэж байхаар явчихдаг юм уу ээж ав хоёр самж хизүүтэндээ гэж бодоцурдагшээ. За, одоо л хийх. Ийм л байна. За бол нгийг бодъё. Үгүй бол тргэн таньлих. Ийм л байна. Гэвэл ундрам ийм л байна. Ийм л байна гэдэл шалаадрах юм. Тэм амархан шийдчихэд болдөг юм уу? Гэвэ. Боолгыг гэвэл бололгүй яхав. Сар чилэр бодож цаатаж байснаас ингэдэл гээ тэр навла. Ундрам төөнийг нэг сайн төлөвтл тэгшээ хилтгий газар өнхрөөд явчихлаа. Ундрам тас тас хитл инед алдан очиж татан босголоо. Тэгшээ ундрам дэндүв горув жолоо төдөлгүй давхсаар ундрам ээж аа уг нутгийн хан зүгх морин туурагаар шару цацхмит давхна. Нэгд гэр хэсэг төгсөв.